1975 оны 12 дугаар сарын 11-ний өдрийн Ардын хурлын тэргүүлэгчдийн зарилгаар Булган аймгийн Эрдэнэт хороог улсын харьяалалтай хот болгох зарлиг гарч байсан түүхтэй. Булган аймгийн харьяалд байсан Эрдэнэт хороо өнөөдрийн Монгол улсын хөгжил цэцгэлтэнд үнэтэй хувь нэмрээ оруулан улсдаа тэргүүлэх Эрдэнэт хот болон өргөжсөн энэхүү түүхэн өдрийг Орхон аймгийн Эрдэнэт төлөөлөгчдийн хурлын 2017 оны 10 дугаар сарын 27-ны 1-р тогтоолоор жил бүрийн 12 дугаар сарын 11-ний өдрийг Эрдэнэт хотын өдөр хэмээн тэмдэглэхээр шийдвэрлсэн байна. Эрдэнэт хотын хоо иргэн бүр Эрдэнэт хотын баярын мэндүр Орхон аймгийн засаг даргын тамгын газар. 12 дугаар сарын 11 энэ өдөр бол Эрдэнэт хотын иргэн бүрийн баярын өдөр буюу Эрдэнэт хотын баяр. 1975 оны 12 дугаар сарын 11-ний өдөр Ардын хурлын тэргүүлэгчдийн зарилгаар Булган аймгийн Эрдэнэт хороог улсын харьяат хот болгох зарлиг гарсан. За Эрдэнэт хотын бүтээн байгуулалтанд тухайн үед барилгын цэргийн 155 дугаар анги, 111 дугаар анги, 166 дугаар анги, Хатанбаатар Магсар Жавын наримжид барилгын цэргийн тэг 23 дугаар анги, барилгын цэргийн 110 дугаар анги гэсэн анги нэгтгэлийн цэргүүд Эрдэнэт хотын бүтээн байгуулалтанд гар бие оролцож явсан. Манай барилгын цэргийн 110 дугаар ангийг удирдах байсан. Дархан хотод 1971 онд Дарханд махкамнуудыг барьж дуусгаад ингээд байж ирсэн. Ингэсэн чи бүгд Монгол Ордын сайдын зөвлөлийн 330 дугаар тогтоол гарч Эрдэнэт хот уулын байжээс Эрдэнэт үйлдвэрийг байж байгуулахад зохион байгуулалттай сэргэн барилгачдыг ажиллуулахаар шийдвэр гарсан юм аа. Үүнтэй холбогдуулан одоо миний удирдах анги барилгын сан 111 дугаарыг 1973 оны 7 сарын 10-нд Эрдэнэт хотод шилжин ирэх болсон. Ийм учраас одоо манай ангийн удирдлаганд манай ангийн жинхэнэ дарга хорондоо Батсуур авьяат барилгасан. Таван дарга нь одоо энэ гандын жахар миний бие. Улсын даргаар нь хошууч чулуун. Ерөнхий инженерийн дөрөндөө дарагчаа гэсэн ийм бүрэлдэхүүнтэй удирдах бүрэлдэхүүн ангийнхаа хамт олоныг удирдах галон сарын орнод говьд байрласан. Тэр Эрдэнэтийн бүтээн байгуулалт гэдэг бол эх орныг нэрвүүлсэн, залуучуудын сэтгэлийг догдлуулсан ийм онцлог үйл явдал болж ирсэн. Тэр сэтгэл догдлуулсан, эх орондоо ярь цуурайтсан энэ үйл ажиллагаанд давхаргаас хамрагдаагүй хүн бараг байхгүй. Ажилчин, малчин, сэхэтэн, оюутан, сурагч бүгд л хамрагдаж энийг нэнд орж илсэж орж исэн. Манай цэргийн ангийнхан бол зохион байгуулалттай барилгын ажилчид гэдэг түүхээр оны тогтоолд тэгж тэмдэглэгдсэн. Тийм нэр томьёогоор явж ирсэн. Одоо энэ хотын бүтээн байгуулалтын ажилд эхнээс нь оролцсон гэж бахархаж явдаг. Ер нь барилгын цэрэг энэ Эрдэнэтийн бүтээн байгуулалтын чинь дэд үтсээс эхэлсэн юм шүү дээ. Энд барилгын цэргийн 166 дугаар анги тэр төмөр замын тавьсан, барилгын цэргийн 023 дугаар анги галуутнор Эрдэнэтийн цахилгаан намжуулах сум, Эрдэнэт дарханы сайжруулсан зам ийм ажлуудаар эхлээд одоо сүүлд нь дуусгаад бид ус дамжуулах хоолой Сэлэнг Эрдэнэтийн гэх мэтлэнгээр ингээд бүх ажлууд яасан. Дэд үтсийн ажил бол маш хүндрэлтэй. Яг одоо суурийн янзлаа зохион байгуулад ингээд хийнэ гэж байдгүй. Нөгөөх уул даваа сэтэлдэг, ус голын одоо голдрол өөрчилдөг, хясаа нураадаг, тесэлдэг, дэлгүүлдэг. Энэ бүх юм чинь дагаж явж Эрдэнэт хотод тэр төмөр зам гэж чимийг авчирсан, цахилгааны авчирсан, усын авчирсан ийм говьтой улс бол манай барилгын цэргийн хамт олон бай. Тийм учраас бид мөнхөд одоо бахархаж явдаг. Барилгын цэргийн 5 ангийн одоо донд манайх одоо 115 дугаар анги лазерет цэргийн эмнэлэг гэсэн тийм лазерет байсан. Энд би одоо хаалганы совилогч буюу нойрцуулах совилогч нарийн мэргэжлэр тэгээд эвлийн өөрийн дарга хийж байгаа. Тэгээд энэ томилогдож ирж анх ажилласан. Тэгээд манайх бол зүгээр нэг барак байшинд одоо бид нэр үйл ажиллагаагаа явуулдаг. Докторийн тасагтай, мезослын тасагтай, тэгээ хүлээ авахтай, шүдний кабинеттай, тэгээд олон мэргэжилтэнгүүд ажиллаж исэн манайд. Өөрийнхөө одоо цэрэг дайчдын эрүүл мэндийн төлөө одоо цаг наргүй ажиллаж исэн. Бид нар ирээд бол тийм орон байр гэж байгаагүй.
тийм л нөхцөлд бид нэр ирж ажилласан. Тухайн үед Сэлэн мөрний эргээс 75 км газраас Эрдэнэт үйлдвэрт ус татах 10 худаг, 2 метрийн голчтой 5 метрийн газрын гүнд суулгах ган турбаны газар шорооны ажил, гүний ус дамжуулах шахах 4 станц, хиймэл нуурын далан, цэвэрлэх байгууламж, уулын баяжуулах үйлдвэрийн бутлах цех, орон сууцны 1-2 дугаар хорооллын барилга, баян өндөр уул, булганы даш мэрэгний даваа, хишиг өндөр суманд радио релэний антен зэрэг барилга байгууламжийн ажилд гар нийлүүлэн ажиллаж, хөдөлмөрлөх урам зоригийг өрнүүлж өндөр үр бүтээлтэй ажилласнаар Эрдэнэт хот уулын баяжуулах үйлдвэрийн эхний ээлжийг 1978 оны 8 дугаар сард ашиглалтанд хүлээлгэн өгсөн түүхтэй. 74 онд 023 дугаар анги гэж одоо хар хориноос Сэлэнгийн тэр орхны санталгаа гэдэг газар ирж байрлаад тэр галуутнуур Эрдэнэтийн цахилгаан хэмжүүлэх шугам нөгөө юу сайжруулсан замын ажлыг барьж байгуулсан тий. За ингээд 75 онд 166 дугаар анги Эрдэнэтэд ирсэн. За 110 дугаар анги Бугантаас Эрдэнэтэд ирсэн. Ингээд үндсэндээ барилгын цэргийн 4 барилгын гүйцэтгэгч байгууллага энэ бүтээн байгуулалтын ажилд ирж оролцсон. За 75 онд Эрдэнэтийн барилгын цэргийн нэгдсэн бригад гэж тэр 157 дугаар анги чинь байгуулагдаад за зөвлөлтийн энэ медмолибдэ строй барилгын удирдах газартай доод анги салбаруудаа холууж өгдөг юм үүрэгтэй инженер техникийн нөгөө барилга бүтээн байгуулалтын ажлыг зуучилдаг. Анги байгууллагууд бол өөрсдөө цэргийн сахилга зохион байгуулалт сургалтынхаа ажлуудыг анги нь хариуцдаг ийм зохион байгуулалттай гүйцэтгэж ирж ажиллаж байлаа. Энэ бүтээн байгуулалтын гол тэмдэгж хэлэх гол зүйл бол зөв толгойлсон галуут нураас 407 км урт өндөр хөвчлийн шугамыг тавьсан. Энд гол ажилласан хүч байгууллага зөв толгойлсон барилгын байгууллага. Дээр нь Монголын барилгын цэрэг, Монголын Монгол ажилчдын захиргааны ажилчид их шийдвэрлэлөөр гүйцэтгэж байсан. Эрдэнэтийн илгээлт эзэдийн байр, цэргийн ангийн байр, сургууль, ахуй үйлчилгээний барилгуудыг одоо анх барьсан. Уулын үйлдвэрийн одоо тэр бетон, ТП1, ТП2 эднүсийг барих ийм үүрэг даалгавартай байсан. За ингээд энэ үүрэг даалгавраа нэгтгэж биелүүлээд Эрдэнэтийн одоо барилгын бүтээн байгуулалтанд одоо барилгын одоо бүх хийц бетонын хийц, зуурмаг энэ бүгдийг чинь одоо тэр ТП1 дээр хийж энд суураараа ороодороо энд хамт ажиллаж ийсэн. Хоёрдугаарт хялгантын одоо тас нөө ус дамжуулах 65 км шугамдаар бас цэргүүд маань ажиллаж байлаа. За мөн одоо энэ хишиг өндөр булган Эрдэнэт одоо баян өндрийн энд байж байгаа радио релэний шугамыг энийг хийлцэхэд манай нэг тасаг бүхэлдээ тэнд ажиллаж байгаад ингээд зөвлөлтийн мэргэжилттэй бас хугацаанд нь ингээд өгсөн ийм одоо сайхан түүх байна. Хамгийн анхан одоо Эрдэнэт үйлдвэрт ус дамжих газрын гүнээ анхны одоо Сэлэн одоо морныхаа захаас зах дээр анхны 10 удаг байгуулсан. Энэ анхны 10 удаа байгуулад тэндээс хойш усыг 5 метрийн гүнээр дамжуул татах одоо 4 станц байгуулсан. За энийг байгуулахад зөвлөлтийн мэргэжилтний одоо мөн одоо хамтран ачин тэдийн туслан бидний тулсан гүйцэтгэгчтэй манай тулсан гүйцэтгэгчээр ажиллаж байсан. Нэг хэсэг одоо барилгачид бол одоо Эрдэнэт хотын хойтын хэвэн нуурын далан байгуулсан. Тэгээ далан байгуулсан. Тэр ч одоо асар өндөр шүү дээрээс 100 метрийн өндөр байгаа юм. Тэрнийг байгуулсан. За энэ дээр одоо өдрөшрийн одоо 3 ээлжид тасралгүй ажиллаж байгаад манай гэрэл хүн одоо бэхжирийн цагаан гинэн байна. Энэ хүн бол одоо эдийн засаг нэгтлэн бодогч хүн. Ингээд энэ хүн бол одоо яг хөвгтэр өдрөшрийн 3 ээлжинд барилгын сэргийх ажиллаж байгаа сэргийх хөдөлмөр хангал аюулгүй байсаач дараа ажлыг хяналт тусгай хяналт аваад. Тэгээд одоо сар бүр хугацаа сэргийн албан агч нь одоо хөдөлмөрийн хөлсөй сар үг давдаг байлаа. 1978 оны 8 дугаар сарын 15-нд Эрдэнэт үйлдвэр уулын мэжлэх одоо үйлдвэр одоо хорт байцаа соёл ах энэ бүх барилга байшингуудыг одоо барьж нэглүүр ээжийг хүлээлгсэн зөгч
баярын өдөр зохион байгуулж ерөнхий сайд одоо Сэдэмэл дарга бүх бүрэлдэхүүнээр олон улсын товчоотойгоо хийж ажиллаж тэр юуны апакагийн одоо тэр чин 3 давхар үлээ хөдөө. Тэний давхрууд сөмөр ангид Орос Монгол одоо хүмүүсүүд ингэж одоо суугаад хондог тулгаад ах нартайгаа тавирлцээс үнсэлсээж ингээд сайхан 8 дөрвж гэж хүмүүс сайхан яриад энэ ажилд 8 дөрвж ба гэсэн одоо тийм барилгын бригад ажиллаж байсан. Мянган зэргийн карантинаас 450 цэрэг аваад яг энэ Эрдэнэтийн бүтээн байгуулалтанд зориулж байгуулсан барилгын цэргийн 166 дугаар анги гэдэгт очив юм билээ. Өөрөө мэдэхгүй очив. Тэгээд тэнд очиод ангиа зохион байгуулаад анхны нөхцөл бодогч тэнд одоо өмч хөрөнгөө бүрдэх, тооцохын тэндээс авах цуглуулах энэ бүх ажилдаа хөөцөлдөж одоо хамгийн сүүлд намар бид чинь салхит гэдэг энэ газар очиж байрлаад тэндээ өөрсдөө биржент малатка барьж одоо цэргийн ангийнхаа штабыг байгуулж ингэж тохиноод тэр намраал нааша хараагийн бургас яраал төмөр зүйн ажилд орсон. Тэгээд бид ч одоо тэр төмөр зүйн тоочгууд 42 дугаар километр, 92 дугаар километр, наан одоо 105, 142 дугаар километрүүдэд ороод салаага зохион байгуулалтаа авч байрлуулад тэгээд ерөөсөө Эрдэнэтийн төмөр замын суурь тавих ажил эхэлсэн шүү дээ. Тэгээд энэ ажил маань 1975 онд одоо төмөр зам ашиглалтанд хүлээлгэж өгөөд энэ төмөр зам хүлээлгэж ажил дээр хамгийн сүүлчийн мөнгөн хадаасыг Монгол зэрэг хадаж бид чинь тэнд бөөн баяр болж байлаа. Тэр салхит Эрдэнэтийн төмөр зам гэж ерөөсөө энэ л одоо ерөөсөө миний хамгийн том бахархал болж явдгийг. Төмөр зам тавиагүй бол одоо энэ хот чинь босгоход одоо хэцүү шүү дээ. Тийм ээ, тэр барилга байгууламжийн материал түүхий идэж одоо бүгдийн төмөр замаар татна. Тэгээ яг хуу хар замаар татчихад байсан л да. Энэ маань одоо бүр маш яралтай одоо тийм нэг номер яжид байсан. Тэгээ манай анги бол одоо ерөөсөө өдөр шөнөгүй ажилласаар баад 3 сарын өмнө одоо энэ төмөр зам ашиглалтанд өрлөө шүү дээ. Энэ дэшин төв ороо засгийн газараас иж одоо түрүүн дээр алтан газас хадгалаан тэргээр ярьж ил байл. Маш том бахархал болсон. Энэ бол одоо түүхэнд тэмдэглэвчтэй ийм үйл явдал. Тэгжээж бид нэр өнөөдөр энэ сайхан хотын маань нүүр царай өнөөдрийн өнгөтөрхтэй нарны дор гялалзан харагдаж байгаа энэ сайхан хот бол миний залуучуудын одоо бахархал ард түмний мөр бахархал болсон ийм л хот болсон юм да. Тэгээд Улаантүг залуучууд хоёр ихэр уралдаан яралт хоёрын нөхөр юм а гэж ерөөсөө миний хийдэг ажил ингээд өдөр шөнөгүй ажиллан дандаа уралдаан дүгнэ. Одоо Батцэг, Батторж одоо хэн байдаг энэ усад дандаа ханы өсдөгт. Энэ өдрийн чинь тэр ноором төлөвлөгөөнд дүгнэн тэгээд сарын одоо урамшуулал шагнал энэ ч өстөөр хөлийнхөө өсхийг одоо хологтлол би гүйж байсан. Яг нь энэ бол энэ одоо бүтээн байгуулалтанд одоо оруулж байгаа одоо бидний залуучуудын маань маш том хувир нэмрээ гэж боддгийг. Барилгын цэргийн ангийн анги нэгтгэлүүд энэ хугацаанд Дархан Эрдэнэтийн 180 км авто зам, Салхид Эрдэнэтийн 167.5 км төмөр зам, Галуут нуур, Дархан Эрдэнэтийн 407 км өндөр хүчтэлийн цахилгаан дамжуулах шугам, Сэлэнг мөрнөөс Эрдэнэт хот хүртэл татсан 64 км цэвэр усны хоолой, 1, 2, 3, 4, 5 дугаар хорооллын үйлдвэр аж ахуй, нийгэм соёлын барилга байгууламжийг байгуулалтсан. Уулын бажуулах үйлдвэрийг барихад Монгол Оросын барилгачид хүнд бэрх замыг туулж богино хугацаанд барьж, их бүтээн байгуулалтын эхлэлийг тавьж, дэд бүтцийг бүрдүүлсэн нь барилгачин дайчдын гавьяа юм. Төмөр замаар одоо явж байхад ерөөсөө хэн хөнгөө л одоо бодно. Энд манай хэдэн морд зэргүүд ингэж ажиллаж ирсэн, ингэж одоо сайхан ажиллаж амьдарч ирсэн хөрх юм үргэлж цонхоор харахтай тэр амьдрал салхитаас наашууд одоо ерөөсөө өөр тодорхой. Ер нь аль ч гал тэрнээс уусан тэр дандаа болгож явдаг. Өөрийн одоо хийж бүтээсэн ажил яг нүдэн дээр зурцсан юм шиг их гоё харагдаж шүү дээ. Тийм бүтээн байгуулалт бол одоо анх хэрэгтэй. Өөр цулгын талдаар бид ээлж отрын одоо нутагтаар ийм одоо үйл ажиллагаа явуулаад хамгийн сүүлд бахархаж байгаа нь Эрдэнэт хотыгаа бүтээн байгуулцгаад аль ч өндөрлөгөөс харсан сайхан харагдаж байгаа ийм сайхан хотыг байгуулсан, бүтээсэн энэ одоо гар бие олцсонд их л баярлах явах юм да. За бодогсон бол одоо програмд нь одоо ерөөсөө энэ дээдсийн ахмадын одоо бүтээсэн бүтээлийн талаар Эрдэнэтээ байгуулсан бүтээлийн талаар бас одоо тийм одоо 7 хоногт нэг удаа чуусан одоо нэг цагийн одоо тийм сургамжийн одоо хичээл хэм үү зөвлөмж хэм үү тийм одоо оргуулж явал одоо эдгээр сайхан болно доо. За Эрдэнэт хотын нийт иргэдтэй тий
одоо Эрдэнэт үйлдвэрийнхээ нийт ажилчдад бүх иргэддээ одоо энэ Эрдэнэтийн өдрийн баярын мэнд өргөн дэвшүүлье. Тэгээд баярын мэндчилгээ дэвшүүлэхэд их сэтгэл өндөр байна. Бидэнтэй хамт мөр зэрэгцэн ажиллаж байсан Монгол захиргааны ажилчид байна. Зөвлөлтийн барилгын байгууллагад ажиллаж байсан ажилчид байна. Тэд даанч харамсалтай нь одоо нутаг хүчсэн байхгүй байгаа. Цэргийн барилгачид байна. Бид нартай энэ одоо баяртай үйл явдлыг тохиолдуулж баярын мэнд төргөж ураг төрөлд нь өндөр амжилт аз жаргалыг хүсэн өрөөё. Одоо хамгийн өндөр нь одоо бид нар байна шүү дээ одоо ерөөс. Би одоо 10 одоо хэдтэй байсан тийм ээ. Эрдэнэтийн тэр уулын аваад ажиллаж байсан. Одоо энд одоо яхад одоо энэ уулын үйлдвэрт байгаа одоо нэг төрийн шагналт тий сондойж байгаа тий. Тэр л хүн байна. Тэгээд одоо ер нь ахмадуудмаар хөөрхий орвогийн мөнгө зүгээд би дандаа өгдөө цайныхаа дээж өргөж үзэж залбирч эднэтэй бүр мөргөл суудаг шүү дээ өрх юм. Энэ гайхалтай сайхан хотыг босгон. Үнэхээр бид нар бахарахгүй юм одоо юугаараа бахарах вэ гэж. Бид нар ингээд амьд түүх болоод өнөөдөр болж байна. Эдгээр би залуучуудаа өнөөдөр хэрэг сургасаар хэлсээр ярьсаар л явж байна. Түүхээ бид нар дандаа ярьдаг, дандаа баталгаажуулдаг. Хийсэн бүтээсэн бүхэн маань эргэж дурсах мөртөө цагаан зам татуулсан ийм сайхан ажил хөтөлбөрийн замаар бид нар явж ирсэн дээ. Алсан эхийн мэлмишиг тояараа Бэшин бүгдийн цохон гэрэлтэй Эрдэнэт нутгийн тэнгэр очон Экшиг дооны аяйруулнаа Энхри хайртын надад рэчтэй Эхний болцон сарангийг үлээж Янгар түшэд гадаа маллайсан Хонор хосын сэтгэл цагаанаа Улсын нутгийн шүнэн Өглөөгэнэр хот мэлгэнэ Энхри хайртын надад рэчтэй Эхний болцон манчидгийг үлээж Мама хотын шөнөн цагаанаа Мандч гардаг наран вичгөө Магнайтэн хот мэнэгэнэ Энхри хайртын надад рэчтэй Эхний болцон наранги